За, энэ аудитээс авсан мэдээлэл танай дарга нар бол мэдээллээ нууцлаад өгдөггүй, мэдэгдэл гаргахдаа сайн хэдэн компанитай гэдгийг өчигдрөөс хойш харлаа. Эрдэнэс Монгол буюу таны нэрлэдгээр Чингис хаан хөрөнгө оруулалтын сан гэж 65 сая төгрөгийн цалин авч, энэ Эрдэнэс Critical Mineral 44 сая, төрийн үнэт цаас хэвлэл 38.3 сая, Шивээ овоо 31.6 сая, Тэч вирусын үндэсний төв 25.7, Дарханы төмөрлөгийн үйлдвэр 24.5 сая, барилгын хөгжлийн үндэсний төв 21 сая, цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ төрийн өмчит компани 20 сая, Эрчис ойл 19.5 сая, Эрдэнэс таван толгой орон нутгийн өмчтэй нь 19.2 сая. Ингээд дунджаар нэг дарга чинь 30 сая төгрөгийн нэг сарын цалин авч байна. За, одоо нөгөө талд нь дахиад энэ чинь байгаа харагдаж байна уу? Нийгмийн халамжийн тэтгэвэр нэг би дандаа өндөр дүнгээр нь авсан шүү. 478 мянга, асаргааны тэтгэмж 330 мянга, онцгой тохиолдол болон амжиргааг дэмжих мөнгөн тэтгэмж сая 200 хаяал нэг өгдөг. За, тэгээ их хүүхдэд олгох тэтгэмж 792 мянган төгрөгийг улиралд нэг удаа олгодгийг 3 700-аар нь авсан байгаа. Эхийн алдартай одонтой ээжүүд буюу 1 2 дугаар одонтой ээжүүдэд 200 400 мянган төгрөг. Хүүхдийн мөнгөн тэтгэмж 100 мянга, ахмад настанд үзүүлэх тусламж хөнгөлөлт 230 мянга, насны хэсэг 250 мянга, хөгжлийн бэрхшээлтэй иргэнд үзүүлэх тусламж хөнгөлөлт 250 мянга, өндөр насны. 250 мянга, өндөр насны тэтгэмж хамгийн ихдээ 700, хамгийн бага түвшин 792 мянга. Ингээд харьцуулаад харахаар нэг Монгол улсын иргэн тэтгэмжээрээ 480 мянган төгрөг авч байна. За, асуулт нь танай одоо энэ дарга нар сайхан амьдарч байна 30 сая төгрөгөөр, иргэд 480 мянган төгрөгөөр. Одоо та өөрөө нөгөө нэг зах дээр очихдоо хэлсэн гиз цувдаа авч илүү ингэж хэлээд лээ. Тэгэхээр Монгол улсын иргэд хэзээ танай намын энэ дарга нар шиг сайхан амьдрах вэ? Паразит дарга нараа хэр удаан тэжээж явах вэ гэсэн энэ хоёр асуултанд хариулт өгөөч. Ерөнхий сайд хариулъя. Засгийн газрын дэвшүүлээд байгаа шийдийгээд байгаа шийдлүүдийн оршлыг маш сайн тавих юм. Ер нь манай гишүүд би дахиад хэлье. Хэрвээ болж исэн бол би энэ төрийн өмчит компанийн хуулийг хэлэлцэж өгөөч гэж гуйхгүй шүү дээ. Би болж исэн бол би тэтгэврийн хуулийг батлаад өг гэж гуйхгүй шүү дээ. Би болж исэн бол зөвшөөрөл мэдэгдлийн хуулийг батлаад өг гэж гуйхгүй шүү дээ. Болохгүй байгаа болоод оруулж ирж шүү дээ. Таны ярьж байгаа яг зөв. Болохгүй байгаа байхгүй юу? Болохгүй байгаа учраас би болохгүй байгаа учраас энэ Чингис хаан баялагын сан болгосон шүү дээ. 260 орон тоотой болгосон шүү дээ. Монгол хүн оролцоод байгаа учраас, Монгол хүн наан чинь оролцоод байгаа учраас хамаарал оролцоод байна. Тийм учраас наадах чинь хомг томилъё гээд би хуулийн дагуу яриад байгаа шүү дээ. Хөрөнгө оруулалтын сангийн хуулийн дагуу. Тийм учраас төрийн өмчит компанийн асуудлыг ярьж байна. За, төрийн өмчит компани бол за цогтоо гişүү ийм байдаг. Төрийн өмчит компани бол хувийн хэвшилд бол бүгдээрээ л KPI-аар үнэлүүлээл урамшууллаа аваад явдаг зарчимтай. Үнэхээр ашиг орлого олоод баялагын санд орлого төвлөрүүлээд ард иргэдэд түүнийг нь хүртээж өгөөж нь очиод байвал цалин урамшуул авах нь нээлттэй. Гэтэл алдагдaltaй байгаа бол ийм цалин авахыг би хэрхэв зөвшөөрөхгүй. Тийм учраас төрийн өмчит компанийн хуулиа баталчих. Төрийн өмчит компанийн хуулиа батлаад өгчгөө. Тэгээд төрийн өмчит компанийн хуулийн дагуу Монгол улсын иргэд хэзээ танай дарга хэлсэн шүү дээ. Төрийн өмчит компанийн хуулийн дагуу би наадмаас өмнө гадны менежментийг оруулж байгаад наач цэгцлээд өгнө. Сюрприз барина гэж хэлсэн шүү дээ. Харин ар өврөөс янз бүрийн хүн амьтан яриад байв. Тэрийг бас хэлчих. Янз бүрийн хүн амьтан яриад зоогоод тэгээд ер нь тэгээ Монгол жижиггүй учраас ерөнхий сайдын ажил бол зовлонтой байлээ. Нэг хүн амьтан яриад тэгээ маргааш нь оруулаад ирэхээр нөгөөдхийн дэмжээгүй болохоор ингээ эсэргүүцээд зовлон ихтэй. Тэгэхээр одоо битгий тэгээрэй. Надад нэг жоохон хугацаа өгөөрөө л гэж хэлье. За, Даваагийн Цогтбаатар гишүүн. 1 минут цунх юм уу? Аа за.